Байгууллагын гэсэн чинь Яа яа. Хаана? Энд байна. Хаана байна? Нүдгүү юм уу? Одоо яг. Ой, октодоо завтай явж байвал хэдхэн юм асууж идэх үү? За, Хэллоуины баярын мэнд хүргэе. Манайх Golden Go гээд компаниас бичлэг хийж байгаа байхгүй юу? Тэгээд та хэд Golden Go гэхээр хамгийн түрүүнд санаанд орж байгаа юу санаанд орж байна? Шоколад. Шоколад. Манай бүтээгдэхүүнээс хамгийн их таалагддаг шоколад нь ямар шоколад вэ? Аа, тийм. Гэртээ. Аа. Манайх нийт хэдэн салбартай вэ мэдэх та хоёроо? Мэдэхгүй. Мэдэхгүй юм. Айцсан уу? За, уучлаарай. Бичлэгэнд орсонд баярлалаа. Үгүй байж байгаа, бэлэг өгнө шүү даа. Би чачи. За, манай Golden Globe-ийн шоколад амтрахын идээрэй. Баяртай, уучлаарай. Йоо. Йоо, юу Алинаас энэ үзэнтэй энэ яагаад най? За, би. Гоё юм. Энэ уур амьсгал ороод гоё юм уу? My God. Манай Хэллоуины баярын тохиолдолд ийм бичлэг хийж байгаа байхгүй юу? Та боломжтой бол хэдэн асуултанд хариулах боломжтой болов уу? За, болъё. За. Та манай бүтээгдэхүүнүүдээс хамгийн их дуртай таалагддаг бүтээгдэхүүн ямар бүтээгдэхүүн бэ? Энэ нөгөө нэг энэ олон төрлийн нэг шоколад байдаг шүү дээ, тий. Намац гээд. Энээс би аягүй олныг нөгөө гуйлтанд яваад. Тэгээд энээс аягүй олон авсан. Энэ аягүй амттай юм лээ. Тэгээд саяны авсан үзэмтэй өргөл. Манай хэдэн нийт нэрийн дэлгүүрийн салбартай вэ? Та мэдэх үү? Аа, мэдэх бол та гурван салбар нэрлээд өгөөрэй. Би бас яг нөгөө юунаас Ана миний хамгийн Тийм. Дурцын навдаар ороод их сайн мэднэ. За. Жинхэнэ ойр. Сонссон бол уучлаарай. Тэрээрээ ямар гоё юм бэ те. За, гоё бэлэг байгаа. Энээс За, энийг амтрахын идээрэй Хэллоуины баярын мэнд хүргэе. Хаанэ? Баярлалаа. Баяртай. Ямар өөр юм бэ те. Харсан цэжээ. Энэ бас 3 дээр 1 байгаа шүү. За. Их ч ямар муухай юм бэ. Би ямар ч яриад шүү дээ. Аймар явчихсан заяа. Ингээд нэг юм суучих боломж ингээд байгууллагын гэсэн чинь Яа яа. чи яг суучих. Бэш юм бэ те. Юу аах вэ? Ингэж яах юм уу? Нано. За, оройн мэнд залуучуудаа. Та хоёр хэр завтай явж байна ганц хоёр юм асуувал? За. Та хоёрт Golden Gobi гэхээр яг юу санаанд ордог вэ? Шоколад. Аа. Аа, та хоёр манай бүтээгдэхүүнүүдээс хамгийн их таалагддаг бүтээгдэхүүн ямар бүтээгдэхүүн байдаг вэ? Цэвэр шоколад. Одоо хүүхэдтэй болохоор энэ л юм да. Манайх нийт хэдэн салбартай вэ? Мэдэх үү та хоёр? Тэр. Аа, энэ ямар салбар вэ? Энэ 10-ын салбар. 60. За. За, баярлалаа. Цочоосон бол уучлаарай. Цацсан бэ. Жаахан цочоод өгөөрэй. Хаана? Энд байна. Хаана байна? Нүдгүү юм уу? Хаана хаана? Цочоосон бол уучлаарай. Энэ дотор манай нэрийн бүтээгдэхүүнүүд байгаа. Та хоёр маань амтрахын идээрэй. За, баярлалаа. За, баяртай. За. Баярлалаа. Баярлалаа.